За эми университетийн шалтгаан нөхцөлийг хяналтлах өргөхүй хяналтлах төр орооны хурал сандг өшөр гişүрсээр 100% эрсдэл хурлж байна. За энэ би бас нэг сандаа хэлчихээ. Эми университетийн тэг шалгахын төр ороо яг харахгүй цаг юулсан одоо байгуулга дотор ороо гэж бодож байна. Одоо хөдөө орон нутгийн ажиллаад ирлээ. Эми бас нэлээ өссөн байна. Хавар эм имлэг хэрэгслийн газрын гаргаж өгсөн мэдээгээр бид нар төгссөн. Гайлаас яг хэрэгдэж хөрөг хүртэл эми үн бол 3 удаа 10% нөөт төлж байгаа. Хил гайлд 10%. Тэгээд эм хангын нийлүүлэгт байгаа 10% нөөт. Тэгээд аптекуд бас 10% нөөт төлж байгаа. Энийг одоо засгийн газрын төвшөнд ярьж та шийдүүлж чадахгүй нэгдүгээрт. Хоёрдугаарт өргөн хэрэглээний жишээл бол зүрх судас, даралт юм, амьсгалын зам юм, бөөр шээс дамжуулах зам юмнууд маш өнтэй болсон байна. 10 мг-ийн дератон авахад 22-оос 23 мянга 10 ширх шүү дээ. Ийм үнд өссөн байна. Одоо хөнгөлт тэмийг ард иргэд авч чадахгүй байна. Мөн энтэй холбоотой тендерийн юмуд өссөн, улсын төсөлт бас нөлөөлж байна. Тийм ч бас энийг одоо нарийн шалгахгүй бас болохгүй байна. Тэр хил гадаас ирсэн юм чинь бөөний төвүүд бас 20-30% нэмдэг. Аптекуд мөн ханган нийлүүлэг байгууллагууд нэмдэг. Энэ асуудлыг одоо цэгсэлж чадахгүй нэг дээ. Хоёрдоор тэнийг суудлахгүй бас болохгүй. Үнэхээр үнэт орчж яаг уу юу? Тэр танил сулга дээр бас имэмд ирсэн газрын танил сулга дээр чинь зарим юм 200% нэмэгдсэн гэсэн сая оюун чимэг гişүү ярьж байна. Нэг бодлогын дарга байхдаа бас энэ даудад хийлгэж байсан бас тухайн үед нь бид нар ажиллаа тэр юм ханган нийлүүлэгт байгуулга юм тэр төв лабораторид орчихсон. Үнэхээр тоног төхөөрөмжөнд дутагдaltaа ийм асуудлууд байж байгаа. Энийг бас цаашаага тавих шаардлагатай байх гэж бодож байна.